Голланд банкнаас зарласан картын урамшуулалт аяны өнөөгөө хэрхэн шалгах вэ? Харилцагчдаа loyalty-ийг голланд банк.com сайтаар өөрийн ашигладаг бүх төрлийн картын хөнгөлөлт урамшуулал, цуглуулсан онооны мэдээлэл хянах ашиглах боломжтой боллоо. Сайтын баруун дээд булан байрлах нэвтрэх хэсэгт эргэлзээний дугаар оруулснаар таны бүртгэлтэй гаруутас болон email хаяг руу нэг удаагийн нууц үг илгээх болно. Танд ирсэн 6 оронтой нууц дугаарыг оруулж loyalty вебсайт руу нэвтрэнэ. Үүний дараа таны нэрээр бүртгэлтэй loyalty данс зарлагдсан урамшууллын мэдээлэлүүд дэлгэцэн дээр харагдана. Дэлгэцийн зүүн дээд булан байрлах дэдцэсийн купон хэсгээс урамшууллын мэдээлэл харах, өөр цугласан оноогоор эрх хэмжих худалдан авах, сонгосон байгууллагууд дээр купон код ашиглах боломжтой. Харилцагчдаа loyalty.com голландбанк.com вэбсайтаар зочлон яг одоо зарлагдаж буй картын урамшууллууд, харилцагч байгууллагуудын хөнгөлтийн эрхийн талаар мэдээллийг цаг алдалгүй аваарай.